Нийслэлийн төвчрлийн бараг үндсэндээ 30-40% нь өглөө хүүхдүүдэд сургууль цэцэрлэгт хүргэх, оройны ачааллуудын 30-40% нь орой хүүхдүүдэд цэцэрлэг сургуулиас авахд үүдэлтэй ийм одоо төвчрэл байдаг. Тийм учраас бид нар энэ жилийн одоо энэ хамруулсан сурах тойрог дээр бүх хүүхдүүдэд хамруулсан тохиолдолд бол ямар ч байсан нийслэлийн төвчрэл одоо ингэж дагаж буурах ийм боломжууд бас байгаа. За нийслэлийн одоо цэцэрлэг гол байршил дээр байдаг төрийн цэцэрлэг төрийн одоо сургуулиуд дээр энэ хамруулсан сурах тойрог хүүхдүүдийг бүрдэхэд бас тодорхой авлигалын сүлжээ байсан. Энийг бид нар нууж болохгүй. Тэгэхээр тухайн одоо 9 сарын 1-нд зөвхөн төр зуураар шилжилт хийдэг, байрныхаа ойр дээр бичилт хийдэг, энэ нь бүртгэж авдаг, энэнгээр нь эсэлт авдаг юм авлигалын сүлжээ байсан. 1 сая төгрөг өгөж тухайн 1-р сургуульд ороход орон сууцныхаа ойр дээр бичүүлдэг, тэрийг бүртгэл хийдэг ийм сүлжээ байсан. Энийг бид нар энэ авлигалтай тэмцэх газартай хамтарч, хууль зүйн яамтай хамтарч бид нар энэ жилийн 9 сарын 1-ний одоо цэцэрлэг сургуулийн бүртгэлийг бол ил тод нээлттэй шударга одоо байхын болцоог бас бүрдэж ажиллаулж байгаа. Эцэг эхчүүд, асрам хамгаалагч нар бас бид нартай хамтарч ажиллах ёстой. Төрийн бас байгууллагууд хамтарч ажиллах ёстой. Хэвлэл мэдээллийн байгууллагууд хамтарч ажиллах ёстой. Ийм учраас бол бид нар одоо цаашдаа тойргийн бус хүүхдийг ямар нэгэн шалтгаанаар авсан сургууль цэцэрлэгийн эрхлэгч нартай бол бид нар хариуцлага тооцоход энэ алхмуудыг бас эхлүүлж байгаа гэдгийг аль ёсоор бас хэлье гэж бодож байна.